Том маань одоо 14-тэй, одоо удахгүй 15 хүрнэ. Тэрний дараагийнх нь дөрөвдүгээр анги. Тэгээд хоёрдугаар анги. Би чи хайтайгаа суугаад одоо 13 жил болж штэ. Тэгэхээр энэ хашаа байшинг аваад бид тэр яг одоо 2 жил гарan болж байгаа. Тэгээ анх бол ханыхаа нэр дээр цалингийн зээлийг авсан. Тэгээ сая үлдэгдлээс нь би өөрөө бас бага сагыг хийсэн. Тэрнээс бол дутуу байгаа. Хашаа байшин бол дутуу. А машин дээр бас нэг бас бага саг бас байгаа. Ард нь үлдэж байгаа улсууд л хэцүү юм байна. Нэг өөрийнхөө нөө биеэрээ туулж байгаа хүн л мэдэхээс энийг хүн мэдэрдэггүй юм. Архи тарсан уухдаа битгий машин бариасай л гэж л бодох юм.